So, what's the name of this instrument? Horsehead. No, the Mongolian name. Morin khuur. Morin? Morin khuur. Morin khuur. Ah, khuur is horse. Khuur is the name of the instrument. Ah, they want the horse. And the morin is the horse. Ah. За та бүгдээ зориулж морин хурхаан аялуугаар сайхан адууныхаа явдлыг төгслөн харуулсан жалам хар гэдэг нэртэй аялуу. Thank you.
монголчууд маань гэрийн жавар өрөнгө гэж ярьдаг тийм ээ. Дуу хоор, морин хоороороо сайн сайхан энергийг татан оруулах. Бас муу мухан энерги ус хөөн зайлуулах гэсэн утгатайга та бүгдээ төрүүлж байгаа шүү. Yeah, we say that chasing the coldness of the gear, which means chasing the bad energy of the gear by playing the So in Mongolia, the people who are able to play a horsehead instrument are invited from home to home to play the music and enter the energy. Тэгээд манай зочид маань морин хуурын аялгаа Хөөмейгийн маань бас үргэлжлүүлэн сонсхийг хүсэх юм бол бас хойд та бүгдийн хоолдох газар CD маань багш тага нийлсэн манай оюутан хүүхдүүд гаргасан байгаа. А тэрнээс худалдан авах юм бол бас оюутан хүүхдүүдэд оюуны хөрөнгө оруулалт гэж бас ойлгож байна. Сайн уу гэж. Гэж. Заага та бүгдээ зориулаад бас төмөн адууны төвргөнгөд аялгаа. Тогтсон төм гэдэг бол асар их олон тоо тийм ээ. Тэр их олон тооны адууны явлыг бас морин хоор Монгол шиг араа та бүхэн төлөвлөх нэ гэж. Бас мөн